Энэ мөн лалрууд наад Иса их мэд Исан дээр гараа сурчихсан лалрууд чинь алуурын ажил дээр монголчуудаа явуулж байгаа мэдж байгаа, өөрсдөө очдоггүй байхгүй наад хүлэгнүүд чинь. Хогийн солонгос. Тэгээд энэ солонгос пизда дээр очиод би өнөөдөр 5 тонны ажил хийх байсан чинь өнөөдөр би 7 8 9 тонны ажил, 10 тонны ажил хийж байгаа. Нуруу уцаа хугаран баримтай тэр нэг эмэгтэй гарсан. Нэг оюутан байрын дүү. Тэгээ нэг оюутан залуу, нэг оюутан охин, хоёр охин, нэг эмэгтэй нь болохоор одоо ингэ жубаан хийдэг. Жубаан гэдэг нь болохоор юу гэсэн үг гэхээр тэр эмэгтэй оюутан охин болохоор айлын одоо хөргөчний одоо жубаан гэж одоо энэ тогоо шанаг одоо юу гэдэг энэ будаа кимчи эдрийг ингэ савладаг байхгүй жубаан эмэгтэй. Хөргөч энэ одоо хөргөчний энэ хоол хүнсний юмыг савладаг. За тэгээд нөгөө нэг залуу бид хоёр болохоор дүү бид хоёр болохоор нэг машин юун дээр садаараа дээр юм хумаа ачаа шатаар зөөгийн зөөгөөд ядж байхад өнөөдөр юм айл нь болохоор бүсдээ бүр жүтэк за дээр үеийн жүтэк. Бөө нөгөө жүтэкнийх ядж байхад хаалгаар тэр хөргөчин багтахгүй юм аа. Тэгэл ядж байхад тэр дээр үеийн хөгшчүүлэлтэй айл юм байна. Мангар том том бар сав тэгэл нэг дээр үеийн том том шкафнууд нь энэ жүтэкүүдийн хаалгаар нь багтдаггүй юм байна зарим нь. Тэгээ цонхыг онгойлгосон цонхон доороос нь садаарын өгсүүлэх боломж байхгүй. Садаарын орох ямар ч боломж байхгүй. Тэгээ тэр энэ хаалгын хаалгаар нь өстө махаж улгааж баягаа майдж дүү бид нар нуруу хуцаа хуглан байран бид нар өстө арай гэж хамаг юмнууд нь оруулж. Тэгээ өнөөдөр солонгос биз хамгийн зөв нь яаж байгаа гэхээр юу ч хийхгүй заяа. Гурван өрөөтэй айл заяа. Нэг өрөө рүү ороогоо таг болчихно. Зөв юм биз та. Нэг өрөө рүү ороо таг болчих байгаа байхгүй юу? Тэгээ юу хийж байгаа юм биз та гээд ороод харахаар зүгээр нэг шкафнаас нэг эдэн хувцснуудаа саагаал ингээл байж байгээс. Тэгээ би сүүлдээ аргаа ороод за энэ пиздаг харвал нүд өнөөдөр эрт тарихгүй юм байна. Би тэгвэл би нэг ер нь би бол урд нь найзууд дээрээ таньдаг хүн дээрээ би ажил гаргахдаа тийм үү. Зүгээр бэлэн багсын хийцэн одоо пагууны одоо энэ жимүүдийг те айлын хувцас одоо энэ жимүүдээ би шууд садараа дээр өгсүүлдэг. Нэг бол лейтер зөөгөөд ч юм уу те тэгээд гүйдэг ер нь байсан байхгүй юу. Тэгээ би ч нэг аятар хувцас саадгүй байсан шүү дээ. Тэгээ өнөөдөр би аргаа ороод би хувцснуу саалаа. Тэгээ хувцас сааж байсан чинь нэг өрөөнд нь ороод энэ хулгайч хараа мэдэхгүй байна дүү. Юу яаж ойр гарсан юм одоо чи тэгвэл жимээ аччихъя. Ах нь ингээд энэ хоёр өрөөрөө орч байгаа. Би хоёр өрөөрөө ороод бүх хувцас сааж байгаа байхгүй юу. Өөрөө би сайн мэдэхгүй ч гэсэн бүгдийг саасан чинь нөгөө солонгос чинь нэг орж ирсэн хэлж байгаа байхгүй юу. Хажума гэнэ. Хажумаш. Наду наду наду. Яа, пизда. Би их таримаар байна шүү дээ лалраа. Тийм үстэй. Би дүү тэр дүү хоёр дүүтэйгээ бид гурав ядч их таримаар байна шүү дээ. Нэг өрөөнд ороод алга болчих юм уу гөлөг. Тэгээ доошоо буугаад тамхитаад алга болчих. Мань хоёр, мань гуравт нэг ус өгөөгүй заяо. Ер нь солонгосууд яг хогийн лалрууд байдаг. Гэхдээ зарим солонгосууд бол бас нэг бид нар айлаа ингээд буулгаж явахдаа те эхний айл дээрээ багтаа копи юу, тамбай би юу, нуруугаа амраа, жоохон амар шоо шоо гэд нөгөө нэг хамт ажиллаж байгаа хүмүүсээ дагуулад буудаг байхгүй. Тэгэхэд өнөөдөр солонгос болохоор бид нарт балга ус өгөөгүй гэж бод доо та нар. Бид нарт балга ус өгөөгүй заяо. Бүр ам атгаж байгаа юм чинь сүүлдээ биз та. Энэ бол новшийн солонгос. Ийм солонгос руу битгий монголчуудыг явуул лалгар минь чи. Би наас харамсаж би шингүү юм заяо. Яагаад тэгэхээр өнөөдөр салхи өгөөгүй. Одоо тэр маргааш салхи өгөхгүй бол чиний утасны дугаарыг чи би чамаас би солонгос монголчуудаар би намайг өнөөдөр ажилд мадсан залуу би чамайг би солонгос чамайг жинхэнэ пизда болгоно заяа харж байгаа чи. Иймэрхүү ийсаа чи пиздакууд байвал надад хэл. Би тэр харамсалтай шингүү юм наа пиздакууд чинь. Гэтэ яг ингэж яг хэцүү. Олон монголчууд тэндээс хоолоо зогоож олон монголчууд харын монголчууд ажиллаж байгаа байх. Гэтэ яг иймэрхүү даварцсан солонгосуудыг харамсалтай шингүүгээд энэ пиздакуудыг битгий давраагаад бай. Та солонгос өнөөдөр Исагаа төрцөн юм шиг загнадаг монголчуудыгаа хамгийн алуурын ажил руу явуулдаг өөрсдөө тийм ажил гардаггүй байхгүй наа гүлгэнүүд чинь. Мэдсээр байж монголчуудыгаа хогийн лалрууд руу давраад солонгосуудыг давраагаад байдаг. Бартан маараа солонгос руугаа Исаачтаа. Аа? Та нар үнэхээр амжихгүй шүү зөө. Амжихгүй шүү гүлгэнүүд минь. Монголчуудыгаа дүү нарыгаа хайрлахгүй, аятайгаа юм умаа заагаад өгчихгүй. Солонгос өнөөдөр над шиг бид та энэ үнэн бодтой амьдралыг ярьж байгаа юм байгаа. Харъя та нарыг зөө. Надтай дар та нар энд тэнд таараарай. Зөө. Исач та би зарим нь гэж ярьж байгаа шүү. Та нар өнөөдөр Монголоос анх та нар хэн ирсэн? Нэг Монголд ажил заагаад өгөхгүй томрол пизда би бас урд нэг Монголтой бас ажил гарч ирсэн. Тэр Монгол яаж яасан гэхээр намайг тэгж байгаа аки. Жимса жим юу садаар руу ач гэж байгаа байхгүй намайг. Тэгээ ачиж байгаа байхгүй юу? Тэгсэн чи яасан? Өөрсдөө өрөөндөө ороод таг болчихсон заяо. Тэгэнгүүт нь би за нөө садарын ирчээд байгаа гэдэг нөгөө жим нь байхгүй. Тэгэнгүүт нь би за тэгвэл би шамбаа саачихаад шамбаал руу ороод гутал яаж хийж байгаа байхгүй юу? Тэгээ шамбаа гутлуудаа би гаргаад тавьчаад нөгөөдүүл чинь өрөөндөө ороод таг болоод ингээд юм олигтой хийж байгаа юм байхгүй. Тэгээд би нэг өрөө рүү орчоод за би тэгвэл жоохон ажилтнанд тусалчихъя гээд би нэг өрөө рүү орж байгаа байхгүй юу? Нэг солонгостой нэг монгол заяо. Хоёр солонгостой нэг монгол. Тэгээ монгол пизда солонгостой нэлээ удацсан бас нэг ийсаа нөгөө нэг бас л нөгөө нэг би ийсаа гэж төрцөн пизда гэдэг шиг. Тэгээ нөгөө солонгосуудтай болох мануустай томроод тэгвэл нөгөө солонгосуудтай гарах зажааны тэнжааны минжааны гүлэг шаана. Нөгөө жинхэнэ суганы үс гэдэг шиг пиздагууд нэг өөрийгөө нэг тэр солонгостой тэ өөрийгөө бараг айгүй ажилд сайн гээд нэг өөрийгөө бүр ингээд тэр солонгостой ингээд бүр солонгостой болохоор өөрөө амар жинхэнэ Йошими рагугээ сэтгэлээс ажилладаг юм шиг харагдаад бүр нэг нэрээ жоохон өргөхгүй бүр ятцсан пиздакууд. Тэнгүүтээ монголчуудыгаа болохоор ингээд уурлан загнан харааж өрөөн. А тэнгүүтээ удлаа унан солонгос хэл халтар болтор солонгосороо яадаг гэж тэ балиэж шибаш 어떻게 언제 집에 갈지 말지 энэ тэр гэж худлаа нь халтар болтор солонгос үг хольчихно пиздакууд. 그러면 어떻게 гээл тэ 이거 뭐야 монголоор яриа л да зарим пиздакууд. 빨리 해야지 гээл 사다리 왔어 гээл монгол монголоор яриа л да худлаараа халтар болтор солонгосоор ойрлохоо боль пиздануудаа. Монгол хүнтэйгээ монголоор яар гүлгнүүд минь заа юу. Зарим юм дээр ойрлох. За яг ёо пизда бүр дургүй өрөөд лалруудыг. Тэгээд тэгж байгаа байхгүй нэг залуу би тэгээд нөө нэг өрөөнд нь ороод юмнуудаа сааж байгаа байхгүй. Нэг өрөөнд ороод туслах га тэр залуугаар. Тэгсэн чинь яа гал тэ Монгол тэр Монгол пизда тэгж орилж байгаа байхгүй. Яа гэд орилно. Пизда би тэр пиздагийн хоолой танилгүй яг вэ. Солонгосууд нь хоёр солонгос над руу нэг ч орилохгүй байгаа заяа. Би угаасаа боломжоор садаараа ирчээд хоосон байгаад байдаг ачин ихээр юм байхгүй. Өрөөрөө түрүү мага түрээл оронгуут пиздакууд өөрсдөө юмэд савлаагүй байгаа байхгүй. Тэгээ би за энэ нэстэ мүд яахгүй. Тэгвэл яд шамбал гутал савлчиг гутлаа савлчаа нэг өрөөрөө шагаа орсон чинь нэг өрөөнд ороод би тэгэд нөгөө нэг хуучнуудыг шкафнаас нь гаргаад нөгөө нэг гялгар хийгээд сааж байгаа шүү дээ. Одоо хуцалтлаа хийж байгаа байхгүй. Тэнгуут өрөө мөрөөнөөс хурд гаралтай садарын мадар ирсэн байж тээ гал. Яа шибашаки би зүгээр ёо солонгосуудын хажууд нэр пиздануудаа нээр үүндээ монголчууд нээр аймар бие дэвчдэг юм байлаа манайхаан. Яг энэ шиг аймар олон монгол хэл ус мэдэхгүй тэр сумаа монголчуудыг наадуул чинь солонгосоор ярина заяо. Хамгийн зөв нь хоорондоо хоёр одоо монгол пизда гэдэг заяо. Иса хийдэг. Хоорондоо гаднаас одоо арбайтер ч юм уу нэг бол нэг оюутан дүү ч юм уу хэл ус сайн мэдэхгүй хоёр монгол дүү хамт ингээ ажиллаж хоёр Иса чинь баачкатай. Тэгвэл хоорондоо солонгосоор ярина. Тэр монголын хажууд монголоор ярихгүй шүү дээ. Хоорондоо хоол идэж байхдаа солонгосоор шаагаал. Та нар энийгээ больчихоо пиздануудаа. Хөөе Исач та. Та нар монголоороо бай. А? Монгол хүнтэй сайхан дүү нартай яа ажиллаа хийж болдгоо. За Иса за тэ Куру маань энэ Курумагаа авчираад энэ өрөөрөө ингэж. Нэг бол энэ энийг ингээ ингээ саач та сааж чадахгүй бол ахын дүү садар чи одоо ирэхээр ингээд ингээд оруулсан хоёр ах нь ч юм уу те бид нар ингээд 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 өгчөө. Энийг одоо тийм бакси гэдэг энийг одоо курума гэдэг ингээд аятайхан зүгээр монгол хүн зүгээр аятайхан хэлээд ингээ өгж болно шүү дээ. Тэгэл өөртөө нервтэл стресстэл Иса ер нь бол жоохон стресстэй ажил. Гэхдээ тэр нь тэрийг монгол хүндээ гаргах. Нөгөө солонгос руугаа чадахгүй биз такууд. А яг нэг хөгшин яг зарим нэг ажил руу хальт төлд тэр арбайтер хайдаа яг өөрийнх нь саамшил биш газараа бол зарим нь бол газар орилж байгаа харагдсан юм билээ. Гэхдээ голцоо монголчууд руугаа орилно заяа. Тэгэхээр хамгийн зөв нь солонгосоор хуцна. Худлаа өрөө халтар болтор хэлтэй шиба шаки маки гээл. Тэгээ монголчуудын хажууд бол машин дотор явж байхад бол хоорондоо нэг монголыгоо муулж солонгосоор яриад л. Тиймэрхүү гараад зөндөө байдгийн байлээ. Ийм пиздакууд хол явахгүй гүлгнүүдээ аа. Та нар бол нэрээ. Өөр одоо миний өшөө манай энэ Иса хийгээд энэ над нэг солонгост нөр Иса хийгээд төрцөн юм шиг гүлгнүүдийг надад нэг хэлээд ингэдэг юм а гэдгээ бичиж манайхаан бичээд. Би нэг комментээс чи харж байгаа зарим өшөө хэлэх юмнууд байгаа бол хэлмээр байна. Уур өөрөө зарим үгнүүдээ зарим хэлий ярих гэсэн юмудаа мартаад байна. Монголороо бай чадахгүй бол би над саамс дээр чи шингүү шаан заяа харж байгаа та нар. Жинхэнэ юм нэрээ шүү. Өнөөдрийн солонгос бол нэрээ жинхэнэ зэвүүн биз та. Энэ тэр хүнийг ерөөсөө хайрлаж байгаа юм байхгүй. Ямар аймар том том тэгэл хараа бид нар ингээд хоёр дахь айл дээр очиж байгаа байхгүй. Зов зовж юмнуудаа буулгаад наашин чааш нь болгоол ингээд арай гэж нөгөө пизда чинь яаж яхад энийг хаяна шүү. Энэ шкафыг хаяна, энэ шкафыг хаяхгүй шүү. Энэ орыг хаяна, энэ орыг хаяхгүй шүү гэж хэлж болно шүү тэр солонгос сулгаач. Нэг өрөөнд ороод таг болчих. Яг гэдэг мэдэхгүй. Тэгээ дүү хөргий бас ажлаа сайн мэдэхгүй маа. Би бас нэг олигтой бас сайн мэдэхгүй шүү дээ. Тэгээд тэр солонгос ядаж энийг хаяараа, энийг баглаараа, энийг ачаараа, энийг ачиж болохгүй шүү. Хэлчүүл би ойлгоод яг тэрний пиздагийн хэлснээр явах байхгүй уг нь. Хэлэхгүй зөө. Тэгэнгүүтээ орилоод чарлаа. Тэгээ балга ус өгөхгүй те. Өөрөө болохоор ингээд доошоо буугаал тамхиа татчих. Тэгээд манай нөгөө өрөөндөө ороод би чи юмаа саагаал дүү шимбал саагаал хөөрхий амьтан. Нөгөө манай оюутан охин хөөрхий хөргөгчин чубаа мубана сүүлдээ нөгөө оюутан охины чинь юу руу нөгөө нэг энэ балкон амбаан билүү амбаан руу оруулсан юм саалгацсан байж байгаа байхгүй юу. Жубаан хийж байгаа эмэгтэй штэ. Даварцсан гүлэг. Тэгээ өнөөдөр өөрөө бидний цалин Элдааныг өгөөгүй тэ. Тэгээ маргааш өгөх энэ тэгсэн чинь энэ саамслыг би сонслоо. Энэ саамслал болохоор ингэдэг юм байна. Тав дахь тэр тусмаа хүн гаргахаараа бараг Элдаанаа маргааш нь өгнө гэж туй май байдаг гэнэ. Бараг нэгдэхэд өгөөл өгнө. Ер нь бол жоохон тэгээ сэлгэд нь хүрэхгүй пиздакуудыг зарим нь бол Элдааныг мөрдөг тал ч байдаг гэж байна. Зарим саамслууд болохоор зарим монголчуудыг ажилд нэг өдөр гаргачаад Элдааныг оройд нь өгөхгүй заяо. Тэгэнгуутаа тэрийг гэхдээ хамгийн аймар нь монголчууд мачдаг заяа монгол хүнийг. Монголчуудын мачаасаар монголчуудын солонгосын нүүдэлчин монголчууд групп энэ солонгосын ЭСА 24, ЭСА гэсэн группүүд групп чатууд байдаг байхгүй юу. Какао дээр чинь чатууд байдаг. Тэгээ ЭСАны бас чатууд байдаг. Сеулийн чатууд байдаг. Какао. Тэрэн дээр наад пиздаанууд чинь ажлаа мэддэг наадууд чинь монголчуудыг ажилд мачдаг байхгүй юу. Тэгэнгүүт энэ пиздакуудыг ийм лалар гэдгийг мэдсээр ээжэж монголчуудыг яагаад мачаад байгаа бэ? Би энийг л больчихооч л гэж тараад хэлэх гээд байна. Энийг болил та. Наа пиздакуудыг яагаад давраагаад байгаа пиздаануудаа. Зарим пиздакуудыг нээрээ ёо миний үгнээс өнөөдөр хараалаа гамгүй урсж байна. Битгий ийм бай. Адилхан монголчууд байж тийм ээ. Тэгэхээр та нар нээрээ ядаж нээрээ нэг интерьерийн ажил хийдэг те. Интерьер би нэг иса хийдэг нэг пизда нэг кэшакитэй солонгосоор хуцаад байдаг юм байлаа мө кэшаки шибашаки. Нэг шиба кэшакитэй би нэг надтай интерьер хийгээд үзээсэй. Би барилга дээр надтай интерьерийн ажил хийгээд үз дээ. Би яста гөлөг болгондоо мөн новшиг. Жинхэнэ яг өөрөө Иса хийж байгаа хэл ус мэдэхгүй ажлаа мэдэхгүй дөнгөж ирээд ажлаа мэдэхгүй байгаа монголчууд руу орилдог чарладаг. Энэ муу пиздакуудыг би интерьер ажил дээр би өөрөө чаддаг ажил дээр аваачиж байгаа жинхэнэ гөлөг болгоно. Тэ ингэж зүс ингэж хий. Тэрийг зөө гивсээ бүх юмыг би зөөлгүүлээд бүгдийг буруу зөрүү тайруул чад та нар интерьерийн ажил мэргэжлийн ажил хийдэг болчоо тийм үү? Над шиг зам дээр түнэл дээр тэмдэг тэвлэгээний будаг шуганы ажил хийгээд мэргэжлийн ажил хийдэг болчоо хуцалта өнгөлдөө ядаж. Иса ер юу юм? А? Наадах чи оюутан залуучууд хэд гараал 1 2 сар 3 сар ажиллаад Исаны ажлыг чинь монголчууд мэддэг болчтой шүү дээ. Гэхдээ хэдэн айлын өрөө рүү ороод нэг хэдэн шамбал хэдэн хувцас уутлаад гутлаас нь хэдэн гутлуудыг савлаад нэг хөрснөөс нь хэдэн эмэгтэйчүүд нь чубаа мубаа хийгээд энийг чадахгүй монгол байхгүй нээрээ. Зүгээр аятайхан хэлээд өгчих монголчуудаа. Заагаад өгчих. Зүгээр ийм шүү, тийм шүү хэлээд өгчих. Юу Иса? Иса үнэхээр хүнд нь хүнд ажил тийм үү? Гэхдээ Иса өнөөдөр хэн ч хийдэг байхгүй. Ямар ч аавын хүү хийн Исаг. Ямар ч аавын хүү нэг хоёроороо нэгээрээ чи хөргөчийг өргөө тавьчихна. Та нар Иса хийгээд төрчихсөн юм шиг Монгол лалрууд бол биш гэдгээ сайн анхаар ойлго. Битгий монголчуудыгаа лалрын ажил руу явуулаад бай. Одоо манай Солонгост байдаг монголчуудаа, Монголоос ирэх гэж байгаа монголчуудаа, Иса хийж байгаа оюутан дүү нараа та нарыг лалрын алуурын ажил руу явуулж байгаа, хогийн солонгос руу явуулж байгаа. Тэгээд нөгөө солонгос нь та нарыг ажлын дундуур хамаг муу муухай юмаа хэлэгчээр шибашагаар дуудаад хөөгөө явуулж байгаа хулгайчуудыг саамстай нусны дугаартаа надад хэл над пиздаануудаа. Би надад ч нэг хурааж байгаа би нэг өдөр бүгдийг шингүү юм. Гамгүй шаана..